Аа, сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Өнөөдрийн дуустгүй яриа нэгтрүүлэгт тав хоногд дахиад уулзах боломжтой байна. Хөдөлгөгч асуурын гаан ууг. Өнөөдрийн зочноор бид нэг баруун талаас Эрдэн Овийн шин ундрах төрөмс байгуулгын тэргүүн Жаргалан олон улсын сургуулийн захирал ийм бүсгүй байна. За тэгээд Гонгорын дамжны нэм улсын хурлын гишүүн. За Баатрийн Бата Кембрижийн хөтөлбөрийн хөтөлбөрт шинэ нэрэн сургуулийн одоо шалгалтын мэрэгжилтэн. За мөн босхлын судлаач Батагийн залгаа. За тэгээд Амар төвшин улсын хурлын гишүүн. Тэгээд өнөөдөр нэгтгэлт та бүхэндээ өнөөдөр бид босхлын чанарын асуудал, босхлын асуулын талаар та бүхэнд ярилцахад бэлэнгээ сууж байна. Тэгээд сүүлийн үед бол яг аргагүй Кембрижийн хөтөлбөр за босхлын чанарын асуудал одоо олон нийтийн анхаарлын төвд орчод байгаа сэдв бүү. Кембрижийн хөтөлбөр гэж яг юу юм бэ? Яагаад өнөөдөр Кембриж хөтөлбөрийг ярих болсон юм? Яаж одоо бид босхлын чанарыг сайжруулахын хүртээмжийг нэмэгдүүлэх юм? Тэр асуулыг өнөөдөр бид нэмэгдүүлгийг нэгтгэлээр та бүхэндээ танилцуулах гээд өнөөдөр бэлэн болсон байна. За Баттай маань өнөөдөр шинэ нэгэн сургуулийн одоо тухай товч танилцуулга хийлсэн байгаа. Тэгээ бид та бүхэндээ одоо энэ танилцуулгын дараа дахиад үргэлжлүүлээд ярилцъя. За сайн байцгаана уу? 10 дугаар ангийн нэгэн сурагчийн үгээр яриаг эхлэмээр байна. Миний мөрөөдөл бол ухамсартай, утаагүй, эрүүл мэндийн үйлчлэгэн сайн, соёлтой тийм газар амьдрах юм аа. Гэвч миний төрсөн нутаг тийм биш. Яагаад бид утаатай, боловсролын чанарын сул, гэр ороол ихтэй, эмнэлгэн сар хүлээж байж даатгалаараа үзүүлдэг нийгэмд амьдрах юм бэ? Яагаад бус дорн юугаар дутдаггүй, харин бид бүхэн юугаар бүх юмар дутдаг юм бэ гэж. Энэ бол жирийн нэгэн хүүхэд. Дунд сургуулийн сурагчийн мөрөөдөл. Энэ хүүхдийн мөрөөдөл дунд энэ хүүхдийн хүсэж байгаа зүйлсийн мөн чанар болох боловсролын чанарын талаар дурдсан байна. Тэгэхээр боловсрол гэж юу юм бэ? Энэ систем өөрөө ямар байвал бид их сайн чанартай боловсролын системтэй байх юм бэ гэдэг асуудлыг өнөөдөр юм шиг яриагаар хүндэн гэж би ойлгож байна. Миний ойлгож байгаагаар боловсрол гэдэг зүйл үндсэндээ 3 зүйл дээр л тулгуурлаж байна гэж би харж байгаа юм. Эхнийх нь хөтөлбөр буюу боловсролын зорилго яг юу юм бэ? Хоёрдох нь тэр зорилгодоо бид хүрч чадаж байгаа юу буюу энэ үнэлгээний асуудал хөндөж байгаа гэсэн. Гуравт нь энэ зорилгод хүрэхийн тулд бид суралцах болоод багшлах хөвлийг яаж явуулсан юм бэ? За энэ гурван зүйлийг ярихад их амархан. Яг хэрэгжүүлэх нь өөр их амаргүй зүйл байдаг. Эхнийх нь тэр хөтөлбөр гэдээ ярихаар зэрэг яг энэ 21-р зууны иргэнд байх ёстой чадварыг энэ нийгмийн шаардлагаа зүйлийг маргаашд бэлтгэхэд бид билэн үү хөтөлбөр тэрийг тусгаж чадсан. Тэгэхээр Монгол улс хөтөлбөрөө байнга шинчилж байгаа. Бид чадан ядан чадлаараа хийж байгаа. Дараагийн зүйл нь яг хөтөлбөрийг хэрэгжүүлсэний дараа бид үр дүнгээ үнэлж чадчих байгаа юм. Хөтөлбөр тавьсан зорилтондөө хүрч чадсан уу? Түүн дээр тулгуурлаад дараагийн шинжилгээүүдийг хийхэд багшлахын асуудлаа дүгнэхэд бид хангалттай байгаа юм. Ер нь хийж байгаа хүнийг бол одоо шүүмжлэх их амархан. Харин яг бодит байдал юу юм бэ гэж дүгнэх гээд хэцүү. Ер нь манай боловсролын хөтөлбөр өөрөө их тийм том сорилттой тулгараад байгаа. Шалтгаан нь бол нэгдүгээр бид өөрөө хүн ам их зүйтэй болсон. Түүнтэй холбоотойгоор яг энэ чиглэлд бэлтгэсэн. Дэлхийд хүлэн шүргэсэн. Тийм мэрэгчлэгдэн их багтай. За дараагийнх нь шинжлэх ухааныг хөгжүүлсэн түүх маань их баг. Ер нь бид 20-р зуунд л хөгжил төшөлт өөрийнхөө шүү дээ. Тэгэхээр үүнтэй холбоотой сорилт том байгаа юм бол хэрэгцээ шаардлага өөрөө түүнийг хангах чиглэлнэ дээ. Тэгэхээр зовлон ярих бол амархан. Гол нь бид асуудлаа шийдчихэж, шийдэл рүү орж ижил дэвшил ирнэ. Энэ талаас нь Монгол улс, Монголын боловсролын салбар бол хаанаас шийдэл хаах вэ гэд тэмүүлээд явж байгаа. Эхнийх нь бид ганцаараа нэг замаар яваагүй, хүн төрөлхтөнд төвөл нийлүүлж байгаа юм чинь. Бусад улс орны туршлага ямар байна вэ гэж шийдэл хайдаг. Энэ талаасаа бид Оросоос их 20-р зуунд суралцсан. Хөршүүдээсээ суралцж байна. Дараа нь хөгжингөө орондоо суралцж байна. Тэгвэл Оросын хөтөлбөр Орос хүнд, Японы хүний хөтөлбөр Япон хүнд, үндэсний хөтөлбөр тэр үндэсэндээ нийцсэн байдаг юм байна. За бид дараагийн нэг зам бас харагдаад байгаа. Тэр нь бол үндэсний онцлогтос үл хамаарсан аль ч улс орн хэрэгжүүлж болох ийм хөтөлбөрийн асуудал. Үүнийг олон улсын хөтөлбөр гэдэг.
Үнтэй холбоотойгоор Монголын бол хувийн сан бол олон сургууль, төрийн өмчийн бол гурван сургууль энэ хөтөлбөрийг хийгээд хэрэгжүүлээд үр дүн ямар байх нь вэ гэдэг орлого хийгээд 10 жил болсон байна. Дэлхийгээс суралцсан гэвэл бид олон улсын хөтөлбөр яригдаж байна гэсэн үг. Энэ дотроо дэлхийн шүргэсэн одоо топ гэвэл гурван том хөтөлбөр байна. Одоо түрүүн яригдаж байгаа Кембриж хөтөлбөр гэж, хоёр дахь нь IB буюу Швейцарын хөтөлбөр байна. Гурав дахь нь AP буюу Америк хөтөлбөр байна. А Монгол улсын хувьд бол энэ төрийн өмчийн гурван сургуультай Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За хоёрын сургуулиуд бол бус хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа сургуульд байгаа. За Кембрижийн хөтөлбөрийг яагаад төрийн сургуульд сонгосон бэ гэж? Энэ бол миний хувийн бодол шүү. Нэгдүгээр нь энэ одоо хамрагдж байгаа сургуулийн тоо шалгалт өгч байгаа хүүхдийн тоогоор дэлхийд топ нэг байгаа. За сургуулиудаас санал асуулга аваад дүгнүүлээд энэ хөтөлбөр ямар байна вэ гэж дүгнэхэд бол ихтэй сургуульд бэлдэж байгаа хамгийн сайн хөтөлбөр байна гэж дүгнээд байгаа. Энэ утгаар нь би сонгосон бол гэж боддог. За, ер нь бол түрүүн би хэллээ шинжилгээний хөгжүүлсэн төв Монгол улс богино байна гэж тийм ээ. Одоо энэ слайд нь харагдаж байна. Кембриж их сургууль бол 1209 онд байгуулагдсан байгаа хөөхгүй. Тэгээд дэлхийн одоо 2018 оны мэдээлэлээр бол Нобелийн шагналт нь 118, Пилдсийн шагналт нь 11, 16 ерөнхий сайдыг бэлдсэн ийм сургууль байна. За энэ сургууль бол их сургуулийн асуудал. А гол нь Кембрижийн хөтөлбөр, Кембрижийн боловсрол гэдэг бол юун дээр байгаа юм бэ? Үнэлгээнд дээр гэдэг. Кембрижийн сургуулийн нэг том салбар болох, нэг том хилц нь болох Кембрижийн үнэлгээний төв нөөрө 150 жилийн төвтэй. Их сургуулийн үнэлгээний асуудлыг шийдсэн. Дахиад их сургууль бэлдэх буюу дунд сургуулийн хөтөлбөрийн асуудал шийдэж чаддаг ийм хөтөлбөр байна. Бид боловсролын чанараа ер нь бид ямар байгаа вэ гэж үнэлж явах хэрэгтэй. Дэлхийд бол энийг олон шалгалтын үнэлгээгээр үнэлдэг. Нэг нь бидний сайн мэдлэг PISA. Дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагааны нийгэмлэг гурван зүйлээр шалгадаг. Унших чадвар, математик, байгаль ухааны боловсрол. 9-р ангид нь дүгнэж байгаа. За 2018 оноос глобал боловсрол буюу ер нь энэ дэлхийн иргэн байх боловсролыг энэ улс орн боловсролын агуулгатаа шингээж чадчих юм гэдэг үнэлнэ гэж зорьсон байна. За энэ үнэлгээгээр Монгол улс шалгагдаагүй. За манай хурш бидний одоо бид их суралцаж ирсэн Орос улс маань гэхэд бол дунд ч гэсэн үнэлгээд явчихэд. Манай хаан байгаа дээр би бас сэтгэл зовж байдаг. Дундаж байна уу дунджаас доогор байна уу сайн мэдэхгүй байна. За үүнтэй адилхан Кембрижийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа сургуулиуд бол бас өөрсдийнхөө хаана яваад дүгнэж болдог. PISA-гаар бол бид гурван агуулгаар л дүгнүүлчихэж шүү дээ дэлхийд хаана яваага. Тэгвэл зөвхөн 9-р ангиас сурч чад. А Кембрижийн хөтөлбөр буюу ийм олон улсын хөтөлбөрөөр явж байгаа сургуулиудын хувьд бол шалгалтаа өгөөл багшигаа сурч байгаа дэлхийд хаана яваа мэдэж болдог. Энэгээр яах нь вэ? Бид ер нь сайн суралцаад байна уу? Юунд дээр алдаад байна? Цаашаа юу хэрэгжүүлэх вэ гэдэг асуултуудаа шийдэж болдог. За PISA-гийн мэрэгжилтэн Андрюс гэдэг хүн 2019 оны 9 сарын 24-нд нэгтгэл тавьсан. Тэр ихтгэл дээр одоо ер нь боловсролын асуудал бол дэлхийн асуудал болоод байна. Тэгэхээр улс орны хөгжил үнтэй холбоотой байна. Тэгэхээр бид яах вэ гэдэг санаа тавьсан юм байна. Энд дээр их анхааруулж хэлсэн зүйл нь дэлхий өөрөө их асар хурдтай өөрчлөгдөж байгаа ийм цаг үед орж байна. Дэлхийн одоо улс орнууд. А тэгвэл боловсрол нь өөрөө үүнд нийцэж чадахгүй байна. Энэ өөрөө одоо хөгжил буурах орнуудын бол хамгийн том эрсдэл болоод байна. Боловсрол нь ямар эдийн засгийн бүтэмжинд тийм байна. Тэгэхээр үйлдвэрлэл нь тийм байна. Ингээ ирэх холбоотой зүйл болчиход байна гэсэн анхаарал өгсөн байдаг. За энэ талаас нь харуул боловсрол өөрөө их том том сорилтууд байгаа даа. Эхнийх нь хүмүүний ертөнц өөрийн хөргөн. Тэгэхээр хүн талаас нь харуул одоо мэдлэгийн салбар их хөргөн дэлгэр байгаа. Гэтэл хөтөлбөр өөрө төр бүхнийг шингээх боломжтой. Энэ үднээс нь харвал бид суралцгын зорилтыг их томоор хараад хөтөлбөр нь ямар байх та асуудал биш. Хөтөлбөрт өөрөө сонголт бий болгож чадчихна гэдэг асуудал хулаад байна. Тэгэхээр энэ хөтөлбөр гэдэг дээр би аль нэг хөтөлбөрийг үндэсний хөтөлбөрийн мал суудлыг яриаггүй. Ер нь тэр сургууль хөтөлбөр хэрэгжүүлж байгаа юм. Тэр хөтөлбөр нь олон сонголтыг бий болгож чадчихна гэдэг асуудал. Онцлж тавигдчихэж байна гэсэн үг. За энэ талаас нь харвал Кембриж олон улсын хөтөлбөр өөрөө сонголт бүлэх арим байдаг. Маш өргөн сонголттой. Жишээлбэл энэ дунд одоо сур
боловсролын 9-10 дугаар анги дээр бид 70 хичээлээ сонгох болцоо та. 11-12 дугаар анги дээр бол 50 хичээлээ сонгох болцоо та. Тэгэхээр сонголтын ийм өргөн суур, ийм өргөн боловсоо өгч байгаа нь өөрөө сайн одоо цаг үедээ нийцсэн байна гэж би хараад байна. За 2018 онд энэ Кембриж олон улсын хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа сургуулиуд дээр судалгаа хийснийг танилцуулсан. Энэ судалгаанаас харахад бол энэ хөтөлбөр хэрэгжүүлж байгаа сургуулийн одоо сонголтыг харахад бол 88% нь математик сонгодог байна. За хүүхдүүдийнх нь 84% нь англи хэлийг, 65% нь химийг. За тэгээ үлдсэн дээр бол биологиг онцолсон байна. За манай сургуулийн хувьд яг сонголт ийм байгаад байгаа. Тэг яг сонголт ийм байна гэдээ судлаад үзэхээр бол дэлхийн улс орны хөгжил гэдэг өөрөө шинжлэх ухааны хөгжил, технологи толгойд байгаа болохоор байгалийн ухааны гэж хэлдэг, STEM гэж хэлдэг боловсрол руу дэлхийн Кембриж хөтөлбөрөөр сонгож байна гэсэн үг. За Монгол улсын хувьд гэсэн яг энэ талаас нь бас илүү сонгох харагддаг. Төрөмчийн 3 сургууль дээр бол яг энэ зорилтыг л илүү Монгол улсын ирээдүйд хэрэгтэй гэж Кембриж хөтөлбөрөөс сонголт хийж байгаа. За манай сургуулийн хувьд гэсэн ойролцоогоор ийм хувьтай гардаг. Хүүхдүүдийн сонголт нь. А хичээл сонголт уг нээлттэй. А гэхдээ яг бодит байдал дээр бол яг нь хүүхдүүд иймэрхүү байдлаар сонголт хийгээ явж байгаа. Одоо яг дэлхийн нэг нийтлэг байна гэсэн үг. За анги танхимд хэдэн хүүхдээр хичээлж байна гэвэл дундаж нь нэг 21-с 30 хүүхдтэй байна гэж гарсан байна. За шинэ нэрийн сургуулийн хувьд 26 байгаа. Энэ яг дунджийг барьж байгаа гэсэн үг. За хичээлэг анги танхимын хувьд бол заавал тусгай анги танхим шаардахгүй. Одоо энэ та слайдын дээр харж байна. Сургууль бүр өөр өөр хоороо байна тийм ээ. Цагаан самбартай сургуульч байна. Ухаалаг самбар ашиглаж байгаа сургуульч байна. Таблет ашиглаж байгаа сургуульч байна. Тэгэхээр энэ үл яах нь вэ? Тухайн улс орны хөгжлийн түвшин ямар байна? А тэр нь энэ хөтөлбөр яах нийлж чадж байна гэсэн үг. За шинэ нэрийн сургуулийн хувьд бага ангиас нь эсэл давтдаггүй. 6 дугаар ангиас эсэл давтдаг. Учир нь бол төрөлх монгол хэлээр сайн сурсныхан дараа 2 дахь гадаад хэл эзэмшүүлээ гэдэг тийм зорилт тавьдаг. Шалгалтын хувьд зөвхөн математикийн шалгалтаар авч байгаа. За 6, 7, 8 дугаар анги дээр бол англи хэл, математик, хийм, физик, биологи мэдээлэл зүгдэж байна. А математик гэдэгэд монгол хэл дээр үндэсний хөтөлбөрийг дахиад англи хэл дээр Кембриж хөтөлбөрийг зэрэг судалдаг. Тодорхой цагаар нь хуваацдаг. Жишээл хиймийн цаг 3 байлаа гэхэд бол 2 нь үндэсний хөтөлбөрөөр, 1 нь олон улсын хөтөлбөрөөр 6, 7, 8 тавцдаг гэсэн. Тэгээ айчим яах нь вэ? Тэр өөрийнх нь шинжлэх ухааны хэл монгол хэл дээр шинжлэх ухааны боловсруулалт авч байгаа чадвар сайжилсны дараа 9-өөс цааш анги дээр англи хэл дээр хөтөлбөрийн ганц цагийг айчим нэг юм. За хөтөлбөрийн өгөөжийг би 3 зүйлээр хонцож хардаг. Эхнийх нь бол 10 дугаар ангиа төгсөөд энэ IGCSE гэдэг левлийн түвшин шалгалтыг өгчөхөд бол манай хүүхдүүд дэлхийн боловсролыг англи хэл дээр авах чадвартай болчихдог. Тэгээ би энийг одоо өдөө их чухал гэж үзтiin. Одоо би 10 жил байхдаа бол монгол хэл дээр тодорхой тооны сурах хүчгийг үзээд орос хэл дээр заавал нэмж үзчихэж хийм физик биологийн хаагуулга авдаг байсан. А одоо орчин үеийн хүүхдүүд бол монгол дээр авахаас гадна дэлхийн түвшний хаагуулгыг бас шууд авчмаар шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо энэ хөтөлбөрөөр явсан хүүхдүүд 10 дугаар ангид эзэмшиж 11 дугаар ангидаа бол ихтэй сургууль амжилттай суралцах суурийг тавьчихж байгаа. Одоо би дунд сургууль байхдаа их гайхдаг байсан. Эсэлтийн ерөнхий шалгалт гэдэг зүйл бид бэлддэг. 9-10 дугаар ангидаа бэлдээд шалгалтаа өгөөд их сургууль ордог. Тэгсэн мөртлөө зарим сурагч маань их сургуульд ороо тааруу сураад байдаг. Зарим нь гайгүй сураад байдаг. Ийм байдаг. А одоо хэрэгэд харахад бол энэ барууны одоо боловсролын хөтөлбөрүүдэд энийг шийдсэн байгаа юм. Энэ нь бол ASA level буюу одоо тэр агшин түвшний агуулгаараа ихтэй сургуулийн агуулгын бэлтгэлийг хийгээд дахиад ихтэй сургуулийн агуулгаас тодорхой агуулгуудыг сонгон судалж үзээд амжилттай шууд ихтэй сургуульд ороод сурах чадвартай болчиход байна. Тэгэхээр энэ бол 11 дугаар ангийн A level-д авсан хүүхэд ийм чадвар эзэмшчихэд байдаг. За 12 дугаар ангийн A level-д авчиж байгаа хүүхэд бол A level-ийн дүнгээрээ амжилттай дүнгээрээ дэлхийн ихтэй сургууль шууд тэтгэлэгтэй суралцах болж байгаа гэдэг. За товчтой бол энэ хөтөлбөрийн хэрэгжүүлсэн юм. Левлийнх нь хувьд таны тайлбарлалтаа AAS гэдэг байна. Эцэг эхчүүд нөгөө гадаад үндэсний гадаадын тэтгэлэг авахулдаг сонирхолтой байгаа шүү дээ. Тэгэхээр нэ A level, AAS level гэсэн үг шүү дээ. A төвшин, AAS төвшин гэдэг нь юу юм гэдэг. Одоо нөгөө эцэг эхэд бол хичээлийн ангиарыг амрах ойлгох байх. 9-10 дугаар ангидаа үзэж байгаа хичээлийг нь IGCSE гэдэг төвшин гэж байна. 11 дугаар ангид үзэж байгааг нь AAS level, 12 дугаар ангидаа үзэж байгааг нь A level хичээл. За эхний асуулт би шууд гас асууч.
юу гэхээр одоо хамгийн их одоо хүмүүсийн бас нөгөө одоо юу гэдэг нь нөгөө гайхажсэн юм уу да айгүй үнтэй хөтөлбөрөө тий асар хэмжээний хөрөнгө оруулалтын зардал ордгоо. Тэгэхээр одоо жишээлбэл шинэ нэрэн сургуулийг байгуулахад одоо хэдэн төгний хөрөнгө оруулалт хийгдсэн. А тэр лаборатори, мабортори ингээд авах маах тий одоо нийтд ер нь шинэ нэрэн сургууль бүтгэхэд яг хэдэн төгний хөрөнгө оруулалт бүтсэн тий. А тэгээд энгийн сургууль таарцуулахад одоо тэр нь одоо жишээ юм шүү. Ялгаатай байд. За их зөрүүтэй гэж бол би бодохгүй байна. За одоо сургуулийн барилга баригдаад дотоод эд төвчлийн хөрөнгө оруулалт хийгдээд тэгээд жил бүр нөгөө төсөв тавьж байгаа зарлаа нийлээ явуулчихэд 10 жил зарцуулсан байгаа нийт зардал нь бол 10 тэрбум. 10 жил даа. 10 жил даа. Байрны бүх машин байх. Бүх юм орцсон байна. Энэ сургууль зарцуулагдсан байгаа нийт зардал 10 тэрбум. Тэгэхээр сүүлийн үед чинь зөвхөн сургуулийн барилга чи 15 6 тэрбум бариад байгаа гэсэн тийм төсөв яваад байл шүү дээ. Тэгэхээр нөгөө өөр өөр хороо төсөөлөд бодчихдаг юм шиг байна. Яг бодит байдлыг бол харахаар шал өөр л байгаа юм л да. 10 тэрбумаар 10 жил болчихжээ. Танаа төгсөгчдийн авсан тэтгэлгийн одоо хэмжээ гадаадаас авсан тэтгэл Монгол улсаас авах гэхээр бодоход 14 тэрбум болж байна. 14 тэрбум дөрвөнээ зөвхөн тэтгэл хэрэгтэй юм байна лээ. Тий. Гадаадын ихтийн сургуулиас авсан тэтгэл юм. Тий, гадаад. Монголоос ирээс хамаагүй тий. За. За, хоёр дахь асуулт. Би энэ үе асуултуудыг хаанаас гаргаж ирэв гэвэл би нөгөө Twitter дээр надаас асуулт байвал асуугаа гэдээ яцсан. Тэгээд тэндээс хамгийн олон тооноор батгдсан асуултуудыг тавьж байгаа шүү. За, дандын юм гүшинээс асуух юм юу гэх нөгөө өнөөдөр хүртэл мэтгэлцээнд айгүй олоод одоодлаа. За, мэтгэлцээнд одоо оролцоогүй шалтгаан нэгдүгээр асуулт. А хоёрдугаар асуулт болохоор яг энэ Кембриж хөтөлбөрөд нэвтрүүлж эхэлж байхад боловсролын сайдын зөвлөх байсан шүү дээ, тийм ээ. Тэгээ Кембриж хөтөлбөрийг одоо нэвтрүүлээд одоо 10 жил болчлоо. Тэгээ яагаад нэвтрүүлж байгаа дунд нь ингээд саармагчаад одоо ингээд сүүлийн дахиад ингээд бидний зүгээс ингээд хүчтэй ярих болсон шалтгааныг тавих нь энэ хоёр асуулт нь тавиад өгөх. За, ямар ч үсэн дуустгүй ярианыхаа одоо өмнөч үзэгчдэд энэ өдрийн минь төргий. За, бас усыг хөрлөнг гişин болоод одоо бодлого тодорхойлох хэмжээнд түрүү тавих үнтэйгээ дахин мэдчилж байна. За, асуултын хувьд бол нэгдүгээрт тэр мэтгэлцээнтэй холбоотой асуудал. Боловсрол гэдэг бол улс орны хөгжлийн суурь. Боловсролоо олон улсын түвшинд хүргэж, хөгжиж байгаа эсвэл ядуу буруу орнууд огцон дэшээ хөгждөг, хөгцсөн орн болдог. За, энэнийг бол биднэрийн одоо юм болгон дээр жишээ болгож авдаг Сингапур гэдэг улс маш тодорхой харуулдаг Азийн одоо орнуудаас жишээ авах юм бол сүүлийн үед Казахстанаас аваад ингээд явж чинь хөгжлийн одоо хүний хөгжлийн индекс одоо бос зүйлэр бол асар өндөр ингээд гарч ирж байгаа. Тэгэхээр энэ зүгээр боловсрол болвол улс төрчих сэдв ерөөсөж биш. Одоо байгаа нөхцөл байдал юу вэ гэхээр одоо нэг сар хүрэхгүй хугацааны дараа орон нутгийн сонгуул болох гэдэг. Орон нутгийн сонгуул болоход нэгэнд байгаа одоо энэ олон нийтэд хамаатай энэ боловсролын асуудлыг улс төржүүлж, улс төрийн оноо болгож, сонгуулийнхаа одоо санал авах хэрэгсэл болгож ашиглах гэсэн оролдлогууд маш их явагдаж байгаа л дээ. Тэгэхээр энэ дээр бол маш тодорхой байр суурь илэрхийлж байгаа. Орон нутгийн сонгуулийн дараа хинтээч хизээч хаач мэтгэлцэж болно аа. Тэрний өмнө бол уучлаарай. Боломжгүй ээ гэж. Ганцхан ерөөсөө шалтгаан дээр нэгдүгээр улс төржүүлэх боломжгүй. Сэдв энэ бол болохгүй сэдв. Хоёрдугаарт бол орон нутгийн сонгуул дээр ашиглах гэдэг байгаа учраас уучлаарай гэхгүй гэж. За, хоёр дахь асуудал. За, би энэ хөтөлбөрийн ерэн түүхийг бол бас ингээд бодтоогоор ингээд эхэлж явах үед байсан хүн. За, энэ дээр бол ямар асуудал үүссэн бэ гэхээр Монгол Улсын Засгийн газрын тогтоол 2010 онд гараад одоо анхны сургууль, гурван сургуулиуд байгуулагдаад явсан. Ингээд 12 онд одоо дараачийн засгийн газар сонгуулийн үр дүнгээр гарч ирсэн. Ингээд үндсэндээ энд нэг хідэн төрлийн шинжилэл хийгдэх хэрэгтэй байсан юм аа, тийм ээ. Одоо огш одоо юу гэхээр нэгдүгürt бол хөтөлбөрийн шинжилэл. Хоёрдугаарт энийг дагаж арах сургаа одоо сургах бичгийн шинжилэл. Гуравдугаарт энийг хүргэх багшийг одоо сайжруулах шинжилэл. А дөрөвдүгürt энэ хүргэсэн мэдлэгээ үнэлэх олон улсын түвшинд байлгах бага юугүй юу зөв явж байгаа юугүй юу хүүхдэд зөв өгч байгаа юугүй багц зөв зааж байгаа юугүй гэдэг үнэлгээний системийн шинжилэл. Ийм учраас бол боловсролын үнэлгээний төв үүсгэж газар одоо онцгой анхаарал хандуулж тэр багшийн үйлчлийн ордонд багшийг давтан сургах шалгах одоо тийм байгууллагуудыг байгуулсан давхар системээр. Зургуурт бол багш бэлтгэх тогтолцоо юу? Монгол улсын боловсролын их сургууль дээр асар том шинжилэл хийж төсөл хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн.
7-дугаарт энэ сургуулийг өдөрдох менежментийн асуудал, менежментийн багийг бэлдэх тухай асуудал. Ийм одоо 7 төрлийн цогц шинжилгээ хийхээр ингээд зориуд явж исэн. За энэний одоо туршилтаар энэ гурван сургууль хийж явж исэн. Харамсалтай нь 16 онд одоо засаг солигдоод энэ ажил 16-аас 20 одоо 12-аас 16 онд болов үндсэндээ гацсан, бас самуурсан. Яагаад самуурсан гэж нэрлэж байгаа вэ гэхээр үндэсний хөтөлбөр тэрэн дотор одоо ямар агуулга оруулна гэдэг ингээд үндсэндээ юм нэг бүтэн системийн зорилго нь үндсэндээ байхгүй болоод гацчихсан. Тэгээ гацаад тэгээ тэндээс бол юу үүссэн бэ гэхээр багшийн мэрэгжил дэвшлэх институт гэдэг энэ байгууллага нь үндсэндээ одоо энэ сургалтын хөтөлбөрийн шинжилгээ сургалт явуулгаас илүүтэй шал өөр ямар ч одоо тийм философикгүй сургалтуудыг хийж эхэлсэн. Багшийн кредит цуглуулах гэж очиос очих суудаг болсон. Үнэлгээний хөтөлбөр нь олон улсын төвшинлүүгээ одоо энэ явах хэрэгтэй байсан бол тэндээ ингээд дотоодын хэлбэр рүү оруулаад ингээд гацчихсан. Ингээд одоо энэ хөтөлбөр бол гацсан. За дараа нь одоо бид нар яагаад ингээд энийг гаргаж ирж байгаа вэ гэхээр өнөөдөр одоо нэр бүхий гишүүд энэ асуултыг дэмжиж явж байгаа гэхээр нэгдүгээрт бол Монгол Улсын Засгийн газар шийдвэрээ гаргаад хөрөнгө оруулалт хийцээ. Хийсэн юмны бодит үр дүн бол саяын зөвхөн тоогоор гаргаж. Нэг сургууль дээр нь орсон хөрөнгө оруулалт бүх одоо хөрөнгө оруулалт нь 10 тэрбум төгрөг зөвхөн сургалтын төлбөрөөрөө хүүхдүүд авсан олон улсын тэтгэлгийн хэмжээ 14 тэрбум төгрөг бодит үр өгөөж нь гарч байгаа. Хоёрдугаар тийм төрөн батаа огш маш тодорхой хэллээ. Үндэсний сургалтын хөтөлбөрийг өөдөн татаж гаргаж ирж болдог хамгийн одоо амжилттай олон улсын хөтөлбөр бол энэ юм аа гэж тийм. За гуравдугаар асуудал бол за боловсрол дээр ялангуяа эцэг эхчүүдийн нар дэргэд бас онцгой дахиж бодож хараараа. Юу гэхээр бид өнөөдрийн тухай биш боловсрол бол үргэлж ирээдүйн тухай яриа байдаг. Ирээдүйн Монгол хүн 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 30 жилийн дараа хинтээ өрсөлдөх вэ? Монголчууд 3 сая юулаа дотооддоо өрсөлдөх тухай асуудал бол нэг хэрэг. Дэлхийн интеграцчл гэдэг чинь интернеттэй болж, хил хязгааргүйгээр харилцдаг болж, бид нар энэ дэлхийн 7-8 тэрбум хүнтэй өрсөлдөх чадалтай Монгол хүний бүтээх тухай асуудлыг ярьж байгаа. Тийм учраас бид нар олон улстай хөл нийлүүлэх ёстой гэдэг юм байр суурин дээр манай одоо биш үү бодлогын төвшөнд нэгдэж байгаа учраас энэ болгыг түлхэж байгаа юм аа. За Эрдэнэ багшаас асуух сонилтой. Одоо яг дэлхийн гол нь одоо гурван том хөтөлбөр байдаг. За тэгээ Кембрижийн хөтөлбөрийг ярьж эхлэнгүүд яагаад Финляндийн хөтөлбөрийг та нар ингээд нэвтрүүлэхгүй байгаа юм бэ? Дэлхийн номер 1 Финланд байдаг аа. Тэгээ та одоо яагаад жишээ нь хувийн сургууль дээр Кембрижийн хөтөлбөр нэвтрүүлэх гэдэг ингээд зүтгэж байгаа юм бэ гэдэг асуулт байна. За энэ сайхан нэвтрүүлэх дурж оролцуулсан боломж олгосон та бүхэндээ баярлалаа. За ингээд за миний тухайд бол Кембрижийн олон улсын хөтөлбөрийг бол орчин сургууль багш байхасаа эхлээд энэ хөтөлбөрийг сонгоод судлаад за тэгээд чалан ядан хэрэгжүүлээд ингээд бас бодит нийгэмд одоо хэрхэн одоо энэ олон улсын хөтөлбөрийн үр дүнг харуулах уу гэдэг энэ чиглэлээр ажиллаж энэ дунд одоо тагаанд нь чанагдж байгаа хүний хувьд энэ бол маш их чухал сэдвийг ингээд хөндөж ярилцсан хүнд гаргаж ирж байгаа бас нийгмийн нэгэн том давалгаа үүсгээд ингээд ажиллаж байгаа гишүүдэд баярлалаа. Одоо энэ бол ягаад ч одоо олон улсын хөтөлбөрийг одоо багш хүний хувьд би өөрөө энэ хөтөлбөр бол хүүхдүүдэд хичнээн хэрэгтэй. Эцэг эхчүүд одоо хүүхдэрээ дамжуулаад эцэг эхчүүд хичнээн хөгжих боломжтой. За нийгэмд маань одоо бүх хүүхдүүдэд одоо хүрэлцэх ийм боломжтой, хүртээмжтэй ийм хөтөлбөр гэж би одоо өөрийн хувьд дүгнж үзтэг. За зүгээр би одоо олон улсын хөтөлбөрийг за ер нь зүгээр олон улсын сургууль дээр туршин гэхээсээ илүү энэ хүүхдүүд маань би дааж хүүхдүүд маань хөтөлбөрөөр хэрэгжүүлээд хөтөлбөрөө сонгож судлаад ингээд энэ үр дүнгээ харах энэ одоо би даан олон улсын хөтөлбөр судлах энэ чиглэлийг илүү одоо үр дүнгийг харуулъя, олон хүүхдэд хүргье гэсэн ийм одоо бас өөрийн хүсэл мөрөөдөлд автан одоо ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр яг хөө миний хувьд бол энд гурван одоо төрийн сургуулийн Кембрижийн хөтөлбөрийг хариуцсан одоо 8 жил ажилласан. За энэ үр дүн бас сайхан үр дүнгүүдийг харж одоо сэтгэл багтаж явж байгаа. За одоо сүүлийн одоо жилүүдэд манай гурван сургууль маань одоо хамгийн ихний том амжилт гэж хэлэхэд бол одоо яг намайг шалгалтын мэрэгчлэр ажиллаж байх үед бол одоо Кембрижийн хөтөлбөрөөр Монгол хүүхэд одоо Кембрижийн хамгийн ихний хамгийн одоо топ үнэлгээг авч ирсэн. Энэ 2016 оны 10 сард. За энийг бол манай шинэ нэрийн сургуулийн төсөгч маань 9-р анги 10-р ангид байхдаа авч ирсэн.
За дараа нь болохоор одоо Монгол тэмүүл сургууль маань бас дэлхийн топ энэ үнэлгээг мөн одоо 2 жилийн дараа авсан. А дараа нь орчлон сургууль маань ESL төвшөндөө одоо ESA буюу одоо түрүүний яриад байгаа тэр агшин төвшний хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүл дэлхийн топ үнэлгээг авсан. Ингээ хамгийн сүүлд одоо гоо зүйн арт энэ нарийн мэдрэмжийг хөгжүүлж байгаа энэ хөтөлбөрүүдийг сонгож бүгдүүд маань одоо дэлхийн топ үнэлгээ авч ийм сайхан амжилтуудыг гаргаж байгаа нь одоо энд бол энэний цаана бол одоо энэ олон улсын хөтөлбөр хэд зэрэг хүүхдүүдэд одоо үрд үнтэй вэ гэдгийг одоо харуулж байгаа. А ер нь бол одоо тэр олон яагаад би энэ Кембрижийн олон улсын хөтөлбөр одоо би бол ямар бодлого боловсруулдаг ч хүн биш. Ер нь зүгээр л нэг одоо хэрэгжүүлж ажиллаж одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа хүний хувьд үзэхэд энэ бол үнэхээр багш нарыгаа бэлдэх бүрэн боломжтой өөрөө сургууль маань. За тэгээ багшд болгосон хүчнээ одоо дэлхийн төвшөндөө бэлдээд явах тийм одоо боломжийг одоо Кембрижийн олон улсын одоо төвөөс юм боломжийг олгодог. За ер нь бол энэ багш бэлдэх асуудал бол одоо энэ хамгийн цөм ийм асуудал нь гэж би боддог. А тэгэхээр энэ багшигаа бэлтгэхэд ер нь одоо миний зүгээр хувийн туршлагаар бол би нэг 2 жилийн дотор багш нарыг олон улсын хөтөлбөр одоо заах хэмжээнд одоо харьч боломжтой гэж ингэж дүгнж үзэж байгаа. Тэгэхээр бид нар бол Монгол багш нар олон улсын хөтөлбөрийн одоо анх биднийг одоо 10 онд нэгж хат бол та нар ямар ч боломжгүй гэж хэлж байсан. Тэгэхээр энэ бол үнэхээр боломжтой гэдэг манай гурван сургууль бол одоо яг одоо энэ үйл ажиллагаагаараа батлан харуулж байгаа. Тэгээд би одоо хувийн сургуульд яагаад би орчихоо? Яагаад би энэ одоо Бидан одоо Кембрижийн хөтөлбөрийн хүүхдүүдэд эзэмшүүлэх юм хүсэл эрмэлзэл төрвөө гэдэгт бол яалтчгүй манай одоо хүмүүс нийгмээр энэ олон улсын хөтөлбөр гэдэг чинь ямар чухал юм бэ гэдэг хүн болгон одоо ойлгох хэмжээнд ийм хүрсэн энэ хэмжээнд одоо бас манай нэр төрийн олон улсын сургуулиуд маань одоо ийм төвшөнд гаргалаа гэж ингэж би өөрөө дүгнж үзэж байгаа. Амар тийм шинэс асуух гэсэн. Яг бас зарим хүмүүс болохоор ингэсэн байна л да. Кембрижийн хөтөлбөр хэрэгжүүлснээр Монголоос асар хэмжээний валют гадагш уурснаа. Манайх одоо англи улсын колон боловсролын систем маань англи улсын колон болно гэсэн шүүмж ирсэн байна л да. Та энэ дээр ямар байр суурьтай? Ер нь бол энэ Кембрижийн боловсролын асуудлыг нэлийн ус төржүүлж байгаа нэг харамсалтай юм л да. Яг л би бол Кембриж гэж яриад байгаа энэ системийг юу гэж ойлгож байгаа юм гэхэлэр Монгол манай хүүхэд оюутнууд сургуультаа Монгол одоо хөтөлбөрөөрөө сураад сонголтоор гадаадын дэлхийн төвшин танигдсан диплом сертификат авах боломж нь нэгдэж байна гэсэн үг. Тэгэхээр тэр Кембриж гэв нү хаанах гэв нү тэр гадны систем манай үндэсний системийг оролж байгаа нь огт бишээ. Тэ мэ? Яг тэгвэл одоо яг тэр Кембрижийн систем тийм өндөр үнэлэмжтэй юм гэхэлээр тэр сертификатыг бариад аль ч гадны том их сургуульд очоод миний дүн юм байна. Миний надад одоо энэ сурсан хичээлийг кредитэд их сургуульд маань өгөөчөө гэвэл ийм боломж нэгж байгаа ш. Нэгдүгээрт, хоёрдугаарт англи хэл нь агсан одоо их сургуулийн төвчөнд өрсөн байна гэсэн. А өндөр зардал гэдэг нь би жишээл танаа сургууль дээр бол ойлгосноо та нар анх тэр Кембрижийн хөтөлбөрийг нэвтрүүлэхдээ нэг төлбөр төлсөн. Тэрнээс хойш Кембрижийн хөтөлбөрийн тэр хэрэгжүүлэгч компанид нь юуж төлж байгааг. Анх нөгөө нь эрх авахар өргөдөл гаргаж байгаа нь бол Монгол мөнгөөр олцохоор 7 сая төгрөг байгаа. А тэгээ хөтөлбөр хэрэгжүүлэлтийн ихний зардал нь бол жилийн primary төвшөнд бол 10 сая хавцаа. Тэгээд дараагийн хоёр төвшин 20 сая байгаа. А тэгээд нэг л удаа төлж байгаа. А цаашдаа нөгөө тогтмол ингээд шалгалтаа өгөө явуучвал төлбөр байхгүй. А шалгалт өгч байгаа хүүхдийн хувьд бол 50-аас 80 паунд л үү, тийм нэг хичээлийн нэг шалгалтын төлбөр нь. Тэгэхээр их хэмжээний хөтөлбөрийг юу их хэмжээний валют гадагшаа урсах гэсэн ойлт бол миний харж байгаа бол байхгүй гэсэн үг. Харин ч бид нэр яагаад энэ улсын сургуульд энийг нэвтрүүлэх ёстой гэж бодож байгаа болохоор одоохондоо энэ гурван улсын сургуулиас бусад бүх сургууль нь хувийн сургуулиуд. Нэлээд үнэтэй өндөр төлбөртэй сургуулиуд. Тэгэхээр тэр боломжийг аль болохоор бага эцэг эхчүүдийн хувьд бага өртөгтэйгээр бага төлбөртэйгээр хүүхдүүдийн гадны одоо татсан дээр гарах боломжийг нээя л гэсэн гол зорилго нь байна. Тэгэхээр энийг чинь болохоор
сургуучдыг одоо мөнгөөр нь ялгарлан гадуурхсан босгын салбарт ялгаатай байдлыг бий болгоно гэж зарим судлаачид яриад байгаа шүү дээ, тийм. Зарим судлаачид бол буруу ярьж байгаа л да. Яа тэгвэл аль болохоор олон сургуулийн Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлснээр өрсөлдөө нэмэгдээд нөгөө цөөн хідэн сургуулж өрсөлдөөд одоо жилийнхаа сургуулийн төлбөрийг болгоно ч дээ. Чи одоо зах зээлийн зарчим тэр л бол бидний хувьд хамгийн гол одоо үр дүн байна гэж бодож байгаа байхгүй. Хамгийн түшин гişний хэлсэн дээр би нэг хідэн тоо нэмэж хэлчихье. Юу байгаа вэ гэхээр ингэж байгаа юм. За яг хаа асар өндөр төлбөртөө одоо асар их зардалтай гэдэг яриад байгаа. Би бол дөнгөж сая боловсрол шинжлэх ухааны сайд, соёлын шинжлэх ухааны сайд, боловсрол шинжлэх ухааны сайд цэдэвшрэнгээс хамгийн эцсийн байдлаар яг өөрөөр нь шалгуулж байгаа тоорол. Энэ дээр бол би маш тодорхой хэлээд явчихъя. Юу гэхээр жилд одоо улсын төсвөөс гаргаж байгаа одоо нэг хүүхэдд гаргаж байгаа зардал уусаас. За энэ дээр бол ингэж байгаа. Шинэ нэрн сургуульд одоо 2020 оны тооцоо шүү. Шинэ нэрн сургуульд бол А за. Шинэ нэрн сургуульд бол 6-аас 12 дугаар ангид нэг хүүхэдд 2 сая 815,000 700 төгрөгийг зарцуулж байна. Тэ мэ? А тэгэхэд Архангай аймгийн Их Тамир сумын ерөнхий боловсролын сургуульд 1-12 дугаар ангийн одоо хүүхдэд нэг хүүхдэд зарцуулж байгаа зардал нь 2 сая 41,100 төгрөг. Өөрөөр хэлбэл энэ хоёрын чинь хооронд 700,000 төгрөгийн зэрэг. 10, 15, 20, 30 дахин өндөр зэрэгтэй гэдэг чинь худлаа багхгүй юу? Худлаа тав. За дараа нь нийслэлийн хамгийн дөргийн ерөнхий боловсролын сургууль дээр бол жишээ нь сая 251,700 төгрөг нэг хүүхдэд зарцуулж байгаа жилд. Тэ мэ? За Монгол Тэмүүлэг сургуульд 2 сая 912,000 шинэ ихлэл сургууль 3,599,000. Тэгээ энэ чинь юу ярьж байгаа юм гэхээр ердийн ерөнхий боловсролын сургуулиас зарим тохиолдолд 2 дахин их, хамгийн ихтэй 2 дахин их. А хамгийн багадаа за 1.5 хүрэхгүй шахуу хэмжээ. Тэгэхээр ингээд олон улсын хөтөлбөр хүүхдүүд аваад байна. Тэгээд дээр нэг юм тодруулж хэлэх хэрэгтэй тийм. А энэ нөө Кембриж хөтөлбөрийг бол нэг доор ангиас нь явуулна гэсэн огт ямар ч зүйл байхгүй шүү дээ. Бараг ер нь 9 доор ангиас нь бараг явуулах нь 6 9 тий. Илтгэл ангах үднээс 6-аас. Тий. А яг шалгалт өгдөгч нь 9 дугаар ангиас эхэлж байгаа. Харин тий. Тэгэхээр одоо мош их жарээд одоо үндэсний хөтөлбөрийг оролж जैन одоо Английн тэр түүх мөх сурна гэдэг үгүй шүү дээ. Энд чинь математик бол аль хил дээр бол математик шүү дээ. Хийм, физик, тий, биологи. Ийм л гол 4 5 хичээл байгаа шүү дээ. Энэ хоёр санаа нэмэж бодож байна. Эхнийх нь бид нөгөө нэг глобал сэтгэн гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. 21-р зууны дэлхийн иргэн шиг сэтгэл сурмаар байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо тэр яриа шалгахдаа бус дорын яад гэдэг шалгах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ заавал Кембриж бодож ярих хэрэггүй. Тэр нь олон улсын хөтөлбөрт онцолж ариул зүгээр. Тэр нь EP нь байна, IB нь байна уу, Кембриж нь байна уу? А төрөөм чи 3 сургууль Кембриж хэрэгжүүлсэн байхгүй юу? Тэрнээс бус сургуулиуд манд ихгүй байгаа. Тэгэхээр олон улсын хөтөлбөр яагаад хэрэгжүүлээд байгаа юм гэж асуух хэрэгтэй байна. Кембриж хөтөлбөр гэхэд 160 орнд сургуулиуд нь сонгоод хэрэгжүүлж байна. Тэгэхээр энэ чинь бас цаана нэг яах вэ? Улс улсын валиуд нь англи руу юм уу, Америк руу юм уу, Швейцар руу юм уу? Олон улсын аль хөтөлбөр авч байгаагаас хамаарат шилжинэ дээ. Тэгвэл юуны зорилгоор ямар зорилгоор энийг аваад байгаа юм бэ? Тэгэхээр би хэлсэн шүү дээ. Дэлхийгээ суралцъя гэж. Тэ мэ? А түрүүн дахиад нэг таасуусан дээр Финландийн хөтөлбөрийг яагаад сонгож болохгүй байгаа юм бэ? Финландийн хөтөлбөр чинь үндэснийх нь хөтөлбөр байхгүй юу? Финланд хүн зориулаад хийцсэн. А тэгэхээр олон улсын хөтөлбөр авдаг гэдэг нь үндэсний хөтөлбөрөө үгүй болохыг хэлсэн үг биш. Үндэсний хөтөлбөрөө сайж явуулъя. Сайж явуулъя. Тэгэхээр тэр югаар л дэлхийн 160 орн гаднаас олон улсын хөтөлбөр аваад шалгуулж байгаа юм. Дахиад энд гоё санаа хэлж байна. Математик чинь, физик хийм чинь одоо Америкийн, Оросын, Хятадынх гэж өөр байх уу гэж. Нэг л байна үстэ математик. Тэгвэл үнэлгийн нэг янзаар үнэлэх хэрэгтэй болно одоо. Тэр нь одоо дэлхий дээр англи хэл дээр байгаа байхгүй юу? Тэгэхээр олон улсын бүх хөтөлбөр англи хэл дээр байгаа. Хэрвээ одоо яах нь вэ? Япон хэл дээр, солонгос хэл дээр байж болдог гэсэн бол олон улсын хөтөлбөртэй байх нь л дээ. Тэрэн дэхтэй олон улсын хөтөлбөрт нэг онцлог нь үндэсний онцлогийг тусгадаггүй. Тэр ямар улсын иргэн бэ гэдгээс үл хамааран глобал сэтгэл, глобал харахад 20-р зууны иргэнд ямар чадвар байх хэвтэй тэрийг л шалгадаг гэсэн үг. Саяны зардалтай нэмэгдэх үү? Тийм. Зардалтай нэмэгдэх үү? За зардалтай нэмэгдэхэд бол яг хөө манай энэ төрийн бас байгууллага ингээд сургуулийн эсэх хчүүдэд одоо ийм олон улсын хөтөлбөрийг өөрийнхөө тойргийн сургууль дээрээ сураад за тэгээд
одоо тэр сургалтын төв дээрээ олон улсын эрэгтэй багш нараар нэмэлтээр олон улсын хөтөлбөр судлаад яг Кембрижийн олон улсын шалгалтыг өгөх нэг ийм боломжийг судалж үзээ. Зүгээр нэгдүгээр сургуулийн төгсөгчд төрийн бас байгууллага байгуулжгаад энийг туршиж үзээд за эхний ингээд үр дүнгууд гарч байгаа. Тэгэхээр энд бол эцэг эхчүүдийн зүгээс одоо бидний одоо хүүхдүүдийн ажиллаж байгаа тэр эцэг эхчүүдийн зүгээс бол тэр зөвхөн бүр бага ангиас эхлээд олон улсын хөтөлбөр тэр хөтөлбөрийг англи хэлээр судлах ийм илүү төлхөө сонирхож одоо нийт тэнд орсон хүмүүсийн бол 70 гаруй хувь нь эцэг эхчүүд нь олон улсын хөтөлбөрийг 3 дугаар ангиас эхэлж үзээд за одоо ингээд 5 дугаар анги төгсөөд Кембрижийн шалгалтаа өгөөд сертификатаа аваад дараагийн түвшиндөө бэлэн болсон. Ийм байдлаар одоо энэ зөвхөн сайн дурын ийм үйл ажиллагаа явагдсан. Багшаас дахиад нэг асуух юм л да. Яг уу энэ одоо энэ идж байгаа 4 жилийн хугацаанд нийс одоос Монгол Ардын нам 2050 гэдэг одоо яг улсын хурлч 2050 гэдэг алсын хараа 2050 гэдэг хөтөлбөр баталсан тийм. Бүр хууль болгоод. Тэн дээр бол гол ер нь тавьж байгаа зорилго бол одоо дундаж давхартай тулгуурсан ийм ус юу болгоно аа хүнээ хөгжүүлнэ гэсэн зорилтууд одоо энэ эхний 4 жилийн юм дотор орцсон байгаа хгүй. Би яагаад энэ санаад ярьж байгаа нь саний наад таны нөгөө хүүхдийн эцсийн имиж бодгоор санаанд ороод байгаа бол утаатай байна. За эрүүл мэнд систем муу байна, босчлын чанар муу байна гэхэл яг утаатай бол бид нар ингээд тэнцээ болж байна. За эрүүл мэндийн энэ төр сайн нэг энэ ээлжид босч болгоноор эвгүй чухал хууль батлагдаад бид нар эрүүл мэндийн хувьд бол одоо нэгэн өсрөнгөө хөгжих бас боломж бий болчлаа тий. А тэгээд одоо бидний дараагийн тавьсан зорилго бол яхахгүй босрал байгаа юм л та. Тэгээд босрал дээр бол одоо л ярьж хэлэхгүй бол эн чинь удаан хугацаа шаарддаг. Хугацаа их ордог. А тэгээд нөгөө ирээдүйд ажиллах хүмүүс одоонс бэлгэнсгүй байхгүй. Тэгээд тэр чинь болохоор одоо нөгөө бидний ажилтны 4-р урсгал гэж сайд амдын гүшүүнд ярьж байна. За амар төвшин ярьж байна. Шилгүү хаан дээр тулгуурлсан. Тэгээд ажилтны 4-р хувьсгал буюу одоо тэр захин орчинд амжилттай ажиллах боломжтой тэр хүмүүсийг бидэх ёстой шүү. Бид нар дараагийн Стив Джобс гэдэг юм уу тэр дараагийн тэр Эйлон Маскиг манай одоо тэр гэр ороолын сургуулиас төрөх боломж нь бид нар бүрдүүлэх ёстой шүү. Түр засах юм чи тэ. Одоо яагаад энийг яриад гэхээр одоо өнөөдөр 158 хувийн сургууль байгаа юм л та. Тэгээд тэрний одоо 18 9 Кембриж хөтөлбөр хэрэгжүүлээд одоо нэмэгдүүлэх гээд бас явж байна. Лондонд хөтөлбөр нь 10-аас 120 сая төгний хөтөлбөр авдаг. За тэгээд дээрэс нь хувьсах зардал авдаг. Тэгээд хувьсах зарлын асуулыг яриахаас өөр аргагүй юм байна. Дунджаар нэг сургууль дээр бол 100-аас 500 сая төгний хооронд хувьсах зардал авч байна. За тэгээд тэр сургуулиуд нь ихэнх нь төрийн бас байгууллагын нэрээр явдаг. За уучлаарай таныг байгаад ч гэсэн хэлж яагаад. А одоо тэгэхээр одоо ингээм сургуулийг харах юм бол одоо бизнес юм уу эсвэл ашиг бос байгуулга юм уу гэдэг нэгдүгээр тодорхойлох хэрэгтэй юм шиг байна. Тэр тодорхойлох байгуулга нь хэн байх юм те. За дээрэс нь хувьсах зарл гэдэг өгж байгаа бол төр заавуулчгүй оролцсон шүү дээ. Сургуулийн төлбөр төр нь оролцох хэрэгтэй болчих жоох байхгүй. Нэг бол хувьсах зарл авна. А тэгэх юм бол төр оролцож сургуулийн төлбөр дээр нь одоо тэр зохицуулт хийдэг байх. А нэг бол сургуулийн төлбөр тэр хувьсах зарл төрөөс авахгүй. А бид нар сургуулийнхаа төлбөрөөр чөлөөт явуулдаг байх гэсэн. Одоо английн систем биш үү? Одоо яг гурван шаталтай. Нэг бол 100% төрийн, а нэг бол ингээд төр хувийн бишл ингээд хувьсах зарл авдаг хамтарсан. А нэг бол 100% ингээд тийм. Манайх ч юм болохоор ингээд хувьсах зарл авдгийн мөртөө дураараа ингээд үнэ нэм явьчихдаг тийм. Ийм систем одоохон дэлхийд алга байна. Тэгээд энийг одоо яахгүй бид сүхэж ярих ёстой болчиход байгаа юм байна. Яг дараагийн асуулт би энтэй нэг бас нэг холбоо ярих гэдэг юм л та. Одоо ингээд Кембриж хөтөлбөр хэрэгжүүлэхээр та түрүүн хальт дурдаад орхон хайжлаа. Тэрний үгээр одоо айгүй тийм ингээд анги таньхын чухал байдгаа. Орчны бүрдэл нь ингээд чухал байдгаа. Тэр асуулт бас айгүй олон давцалтаа гарч ирсэн байл даа. Энийг жоохон лавшруулаад хэлэвчгүй. Ягаад гэхээр бид чи одоо магадгүй зарим сургуулиудыг одоо баримтсан байгаа сургуулиудыг ингээд хөрвүүлэх асуулт бас яриад байгаа шүү дээ. Кембриж олон улсын хөтөлбөр өөрөө их тийм нээлттэй уян хатан хатан хөтөлбөр юм байна. Сонголтын нээлттэй орхидог. Тэгэхээр зардлын төвшин бол энгийнээс ахгуулаад үнэхээр тэр эцэг их нь гарах төвшинд бол хэдэн 10 сая төгрөгч байсан болно. Тэгэхээр энэ нь бас нээлттэй. Хөтөлбөрийн сонголт өөрөө бас ямар хичээлийг сонгох вэ? Ямар төвшин судлах вэ? Бүр судлахгүй байж болох шаардлагатай хүү. Бүгд нээлттэй. Тэгэхээр улс орон өөрөө
ямар зорилго тавьж байна, яг ямар нөхцөл байдал байгаа нь тэрэндээ нийцэж хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломжтой. А танхимын нөхцөлийн хувьд бол байгаль ухааны хичээлүүд дээр л онцгой кабинет шаарддаг. Тэр нь одоо физик, хийм, биолог, а гол зүйн хичээлүүд дээр бол зураг, технологийн, хөгжмийн, а биеийн тамирын хичээлүүд нь нөхцөл шаардна гэсэн. Тэгэхээр тэр нь би нэг тийм өндөр нөхцөл гэхээсээ илүү байх ёстой нөхцөл гэж би хэлнэ. Манай одоо төрийн өмчийн сургуулиудад байгаль ухааны лабораторич орохгүй байгаа хгүй. Лаборатор нь айх нь. Техникээр хангаж өгөөгүй, бод сурвалжийг авч өгөөгүй, физикийн туршилтынх нь төхөөрөмжийг тавьж өгөөгүй. А тэгэхээр Кембрижийн хөтөлбөртэй холбоотойгоор бид энийг анзаараад тэдний шаардлагыг дагахчвал боловсрол яаж явах хэвээр байна. Тэр шаардлагыг дагахчин гэсэн. А тэр нь тийм зардал ихтэй зүйл биш. Гол нь бид нэр тэрийг яах нь төсөвт нь оруулж өгөхгүй яваад байгаа болохоор л тавигдахгүй л яваад байгаа байхгүй. Тэгэхээр одоо Монголын багш бол байгаль ухааны хичээл самбар дээр л заагаад байна шүү дээ. Дандын юм гэсэн асуух юм л да. Одоо Юусын Кембриж мемберж олон улсын хөтөлбөрийг авахгүйгээр бас ингээд манай дотоодын хамгийн мундаг эрдэмтэд судлаачдыг ашиглаад тий үндэсний цөм хөтөлбөрөө сайжруулад ингээд явч шууд юм. Яагаад заавуулж хүн ингээд бүх ингээд төрийн сургуулиудын нөлөөдгүй хэмжээг ингээд Кембриж руу хөрвүүлээл. Би бол энийг бол ихний алхам гэж ойлгодог шүү дээ. Хоёр дахь алхам нь болохоор үндэсний хөтөлбөр энэ төр дүүцүүлж авчих яа гэдэг яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг заавуулж хүн дүүцүүлж мөцүүлж яхаар шууд ингээд сайн баг гаргаад тий цалин малингийн сайн ууж дотоодын цөм хөтөлбөрөө ингээд дэшин суух тата гаргаж шууд юм. Мэдээж боломжтой. А гэхдээ өнгөрсөн 30 жилийн хугацаанд манай дотоодын одоо оролтлогууд их олон болсон байсан. За эндээс бол амжилттай болсон багы цор ганц энэ олон улсын хөтөлбөр нутагшуулах гэсэн оролтлого л байгаа. Хуучин бол энэ дээр яг үнэндээ бол энэ 10 жилийн өмнө энэ олон улсын хөтөлбөр орж ирснээс хойш Монголын ерхий боловсролын сургуулийн хөтөлбөрийн зөрүү олон улсаа хэлбэл нэг хол болохоо билцсэн одоо ойртсон. Энэ дээр зүгээр ин маргалдж байгаа талууд өөрөөр хэлбэл ингээд нийгэм дээр нэг юм мэдээлэл дутуугаасаа болоод ингээд зөрүү байлшгүй илэрхийлээд байгаа хүмүүсийн хувьд бол нэг зүйлийг ойлгох хэрэгтэй юм байна. Нэгдүгээрт бол юу байгаа вэ гэхээр хүүхэд 1-12 дугаар анги хүртэл Монголын үндэсний хөтөлбөрийг үзнэ. 2-дугаарт 6 эсвэл 9-дугаар ангиас олон улсын хөтөлбөрийг нэмэлтээр үзэж болно. Бас үзэхгүй бол сонголтод. За 3-дугаарт энэ хөтөлбөр тийм өндөр үнэтэй биш. Төрүүн дээр миний зардал дээр хэлж байгаа асуудал бол зөрүүн зөвхөн багшийн цалин дээр. Зөвхөн багшийн цалин дээр. Түүнээс ч одоо илүү лаборатори, илүү орчин, илүү хөрөнгө оруулах шаарддаг зүйл ерөөсөж байхгүй. За дараачих нь бас маш тодорхой хэлж ойлгох хэрэгтэй юм юу гэхээр энэ хөтөлбөр Монголын үндэсний хөтөлбөрийг устгах гэдэг юм ерөөсөж байхгүй. Монголын үндэсний хөтөлбөр улам сайжирн олон улсын стандартын түвшинд хүрэхэд чиг баримжаа хэрэгтэй гэдэг шүү дээ. Хаана очиж үнэлүүлэх юм? Хинтээ дүүцүүлэх юм? Хэнийг юугээр тооцоолох юм? Монголд үзсэн физикийн хичээл, Америкт үзсэн физикийн хичээл, Англид үзсэн физикийн хичээл ижилхэн үнэлэгддэг тэр системийг бүрдүүлэх гэдэг. За энэ дээр бол юу хэлэх ёстой вэ гэхээр бид нэр үндэсний хөтөлбөрөө сайжруулах ажил гэж яриад байгаа болохоос Кембрижийн хөтөлбөрийг тэр чигтээ Монгол даяар хийнэ гэсэн ойлголт ерөөсөө ч ярихгүй баг. Энийг бол бас энэ телевиз үзэгчд, аав ээжүүдэд бол ойлгох ёстой. Монгол хүн нэрээ Монгол агуулгаа үзээд Монгол багшаараа заалгаад Монгол одоо боловсрлоо авна. Үүнийхээ хажуугаар олон улсад өрсөлдөх чадвартай болох тэр боломжийг өгнө. Одоо Монгол дээр Монгол улсад байгаа нөхцөл байдал юу гэхээр айл өрхийн орлогоосоо шалтгаалаад боловсролын гарааны тэгш бус нөхцөлд орцсон байна. Дахны толгойтууд. За би өөрөө хэлж хэлчихтэн толгойтууд эсвэл тэр юм. За манай амар төвшингийн Яармаг. Манай гав ой гишүүний одоо Баянгол. За одоо ингээд хүмүүс ингэж харанхуу гэдэг. Одоо толгойтын одоо хойд юу энэ Баянголын хойдлын гэр хороо. Тэнд амьдарч байгаа ажиллаж байгаа хүүхдүүд, аав ээжүүдийн хүүхдүүд, гэр хороолд байгаа аав ээжүүдийн хүүхдүүд яагаад олон улсын төвшөнд өрсөлдөх боловсрол авч болохгүй байгаа юм бэ? Гарах зардал нь хамгийн дээдлээ 400 төгрөг нэг хүүхэд. А гэхдээ тэр хүүхдүүд ямар их амжилт гаргаж байгааг бол та түрэн сайн зөвхөн шинэ нэрийн сургуульд байна. Өнөөдөр энэ сурж байгаа бас дээр нэг юм гажуу ойлголт явуучих. Юу гэхээр төрийн өмчийн 3 одоо
хос хөтөлбөр хилний хөтөлбөртэй энэ сургуульд сурж байгаа хүүхдүүд дандаа дараг баячуудын хүүхдүүс уучлаа. Нийт сурагчдын 85% нь баг болон дунд орлоготой айлуудын хүүхдүүд сурж байгаа. Тэнд байгаа авиас чадваруудыг бид нэр төрийн бодлогоор дэмжиж гаргаж ирэх ёстой. Эцэст нь Монголын үндэсний хөтөлбөр энэ одоо тодорхой хэмжээний лаборатори сургуулиудыг байгуулсан дараа төрөний ярьсан 7 төрлийн шинжилгээс шинжилгээд дүйцэх хэмжээнд манай үндэсний хөтөлбөр гарч ирэх тухайн асуудлыг бид нэр яриад байгаа шүү дээ. Түүнээс биш тэр чигтэн солиол Кембриж болгоо гадаад болох гэж байна. Манай одоо боловсролын шинжилгээний алсын зорилго нь болохоор үндэсний хөтөлбөрөө дэлхийд гаргаж ирэх хэрэгтэй зөвшөөрөгдөв байна шүү дээ. Тэр бол прагматик нүдээр харахад бол өнөө маргааш тэгэд хийж чадахгүй. Яг шууд асуулт асууж яг наахчих юм яриад байна. Сингапур бол айгүй тод жишээ. Анх Кембрижийг нэвтрүүлээл өөрөөх нь үндэсний систем өөдөн татаал тэгэл Кембрижийг баястай эгэл тэгэл үндэсний систем нь одоо Сингапурын систем хаалуул хамгийн шүү. Энд яг би нэг асуулт асууж яг энийг ярингууд айгүй олон хүн юу гэсэн мэгээр олон хүн жоохтой зарим нэг хүмүүс ямар асуулт тавьсан мэгээр эхлээд ингээд нэг тэнхимд одоо 40-50-аараа сурж байгаа сургуулийн асуудлаа шийдчихэд одоо тэр сургуулийн нэмэлт одоо хаан сургууль барих гэдэг тэрийг шийдчихэд энийг ярих хэрэгтэй юм биш үү гэж хүмүүс яриад байна л да. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 200 сургууль барьж шээ. Суудсан байна. Яг бол би бас энэ нь факт харж исэн. Одоо ингээ харах юм баг манай орон нутгийн сургуулиуд чинь нэг анги дүүргэлт нь дунджаа 30 хүртэл болсон. Улаанбаатар хотын анги дүүргэлт чинь 30-50 хооронд хэвлэлцэл байгаа юм билээ л дээ. Энэ бол тэгээ ингээ харах юм бол магадгүй зүгээр ангийнх анги дүүргэлт нь манай орон яг тэр логикаар бодоо манай орон нутгийн сургуулиудын төсөгчнөр айгүй амжилттай одоо байх ёстой байхгүй одоо ийш хаан чамгатын дүнгэрэж хэд юм те а гэтэл бас яг тийм биш байна гэх статистик харахаар юуны наадхан дэс чинь гоё шиг нэг ийм асуудал байгаа юм аа юу гэхээр одоо Монгол хүний сонцлог юм эсвэл улс төр хийх гэж оролдоод байгаа хүмүүс их юм уу нэг юм хийх гэхээр тэрийг бол энийг нэгээр нэг юм туйшир савдаг нэг юм хаан жоо хогн эн чинь бид нэрэн шүү дээ хүртээмжийг сайжруулна чанарыг сайжруулна гэдээ яваад байгаа шүү дээ. Тэгэхээр хүртээмжийг сайжруул чанараа хай гэдэг байгаа байхгүй. Нэг масар том зөрүүтэй ойлголт яваад байгаа. Яг хөө нөгөө мушигч байгаа хүмүүс нь жоохон зориуд хийгээд байгаа шүү. Бид нар одоо ямар бодлого яриад байгаа вэ гэхээр бүтэн олон улсын төвшөнд хүлэн зөвшөөрөх систем а тэрийг хүргэх стандартын шинжилгээг яриад байгаа. Шүмжлэх тал нь маань болохоор юу яриад байгаа гэхээр тэрийгээр өгөх агуулгыг яриад байгаа. Агуулга стандарт 2-ын зөрүү хүмүүст ингээд холион бантан болж ойлгогдож байгаа байхгүй бид нар бол системийг тогтоогоод тэрэнд олон улсын төвшөнд хүлэн зөвшөөрөх стандартаар олгодог тэр аргачлалыг авчирын шалгуулдаг аргачлалыг авчирын багшаа бэлддэг аргачлалыг авчирын гэдэг ахаа доктор нь одоо Английн колон болох гэдэг нэг юм хөвгчлөлтөө маягаар яриад байгаа байхгүй агуулга бол тусдаа асуулт Монгол агуулга байна за яг багш хүн байга болохоор яг дараагийн асуулт асуух хэрэгтэй байна одоо танаа сурагч нар бол тэгэхээр нэгдүгээр сургууль ерхий болсон програм үзчихээд тэгээд илүү цагаар ингээд Кембриж хөтөлбөрийн юу сураад байгаа юм штэ. Яа энэ дөр бас ингээд асуултууд их ирээд байна л да. Одоо юу гэхээр хүүхдүүд хит их ачаал өгөөд байгаа юм шүү. Ингээд эхлээд үндэсний хөтөлбөрөө сураа, дараад нь олон улсын хөтөлбөрөө сураа те энэ чуд ингээд нүү хүүхд чинь хувийн цаг баахгүй хит их ачаал өгөөд байгаа юм шүү гэдэг асуулт их тавигдаад байна л да. Энэ дэр за энэ дэр бол а ер нь 3 дугаар ангиас ирсэн хүүхдүүд байгаа. Тэгэхээр 3 дугаар ангийн хүүхдийн яг танхимд үндэсний хөтөлбөрөөр судлах ачааллыг бол санаас нь бачаад өгсөн байна. За тэрний одоо үндэснийхээ хөтөлбөрийг анги танхимдаа үзэж судалчаал. За тэгээ сонирхсон хүүхдүүд нь хичээлийнхаа бус цагаар за нэг 7 хоногт 2 удаа 2-2 цагаар. Ингээд хагас өдрүүдэд нь болохоор нөгөө яг олон улсын эрэгтэй багш нар нь олон улсынхаа хөтөлбөрийг заагаад ингээд 7 хоногт нэг 10 цагийн нэмэлтээр явж байгаа. Энийг бол яг би хувийн сургууль дээр за 2-3 сургууль дээр бол туршиж үзчихсэн л да. Одоо Монгол бэлэг оюун гэж сургуулийн одоо яг олон улсын эрхийг авахд за тэдний сургууль дээр гэл ингээд үзэхэд бол хүүхдийн ерөөхдөө ачаалал болохоор үндэсний хөтөлбөрөө нэмэлт хөтөлбөр дээр хүүхдүүд одоо нэмэлтээр үзэх судлах тэр цагтай л яг ижил хэмжээний л цагийг авч байгаа. Одоо энэ ерхий улсын сургуулиуд бүгдээр англи хэлний хичээл заадаг уу? Англи хэлний хичээл 5 дугаар ангиас эхлэх зарч. 5 дугаар ангиас эхлэх зарч. Тэр нь одоо энэ ямар нэгэн хөтөлбөр тулгуурласан уу эсвэл зүгээр? Тэр өсөөл өөрснөө хөтөлбөр авсан. Цөм хөтөлбөрийн төвшин. Тэр ямар нэгэн ангиас ингэж авсан байх шээ. Тийм. Өөрснөө зөвхөн.
үндэсний хөтөлбөр зохиогдсон. Тэгээ үндэсний хөтөлбөр бол манай Эрдэнэттийн баг одоо манай шинэ ерөнхий сургууль дээр байрлаад олон улсын хөтөлбөрийг одоо судлаад хэрэгжиж байгааг нь үзээд ингээд хөтөлбөрийн багийнхаа ажилласан байна. Манай одоо мундаг Эрдэнэттэй яг энэ дээр ажиллаад энэ үндэсний хөтөлбөр батлагдсан. Тэгээд 5 дугаар ангиас хүүхэд англи хэл үзээ. Тэгээд 6 дугаар ангиасаа тэр манай шинэ ерөнхий эхлэл сургуулиудад ингээд ороод ингээд судлаа. Одоо нөгөө англи хэл сурна гэдэг ойлголт байна тийм үү? Гурван юм зөв ойлголт байгаа байхгүй юу? Англи хэлийг их хэл гэж сурах уу? Хоёр дахь нь англи хэлийг хоёр дахь хэл гэж сурах уу? Англи хэлийг гадаад хэл гэж сурах уу гэж. Тэгэхээр манайх бол англи хэл нь гадаад хэл гэдэг хэлбэрээр нь хүүхдийг яаж хөгжүүлэх вэ гэдэг нь үндсэн цогцлох байгаа юм. Аа дахиад Кембрижийн хөтөлбөрийг суралцаад явахаар одоо их анзаарахгүй байгаа зүйл нь хүүхдээс гадна бидний анзаардаг хоёр зүйл байгаа юм. Үнэлгээ их саадна. А багшийнхаа хөгжүүлэх үйл дагаад ороод ирэх байхгүй. Багшийн хөгжүүлэх үйл гэх санаа. Одоо ширвэл Монгол хэл дээр Монгол хэлний эхлэлний хичээлээр яаж заах вэ гэдэг ойлголт байна да. Тэрээс ааж болох хэрэгтэй болж байна. Тэгэхээр Кембрижийн хөтөлбөрөөс олцж болж байгаа. Англи хүн эхлэн англи хэл байгаа. Тэр эхлэлээ яаж зааж байгаа юм гэдэг аргаар нь Монгол хэлээ Монгол хэлний багш зааж болж байгаа. Тэгэхээр олон улсын хөтөлбөр гэдэг бол бие биенээсээ суралцах үйл байхгүй. Тэрнээс биш нэг хөтөлбөрийг нөгөөгөө нь орлуулдаг зүйл юм. Дараагийн асуулт үү гэхээр шинжлэх ухааныг яг англи хэл дээр нь одоо сурсан ач холбогдол нь юу вэ? Гэхдээ шинж бас англи дээр сурсан ч бол монгол хэл дээр сурсан ч болдог юм байна тийм. Тийм. Математик бол математикаар үлдэн. Гэхдээ жишээл одоо сүүлийн 3 жил Нобелийн математикийн Нобелийн шагналыг авсан эрдэмтдийн яг тэр материалын Google-с монгол хэлээр олдох уу? Англи хэлээр л олдох хэрэгтэй. Тэ? Тийм болохоор одоо энгийн байдлаар тайлбарлая гэвэл англи хэлтэй байх юм бол ертөнцийн бүр ингээд хязгааргүй болж байгаа юм. Хаанаас л хаанаас мэдээлэл авах, унших, тийм хинээс хамааралгүй өөрийгөө хөгжүүлэх боломж нь өсч байгаа л гэж харж байна. За нэгдүгээр, хоёрдугаар би бол нэг хідэн залуучдын танил та гадаадд сураад тэгээд одоо бидний сайн мэддэг Amazon, Apple, Google одоо юу гэдэг мундаг мундаг компаниуд ажилладаг. Тийм хідэн 100 мянган ажилтны дундаас ялгараад тэд нэр тэнд ажиллаад амжилтанд хүрээд явж байна. Энэ бол бас тийм Монгол залуучуудын оюун ухааны маш том боломж гэхгүй. А энд юунаас гарч ирэх юм гэхээр англилтэй байна. Маш ингийн. Тийм дээр санаа нэг. Би бакалаврын 3 боловсролтой юм. Инженер, техник боловсрол маань 2 дахь нь хэрэглээ математикч, 3 дахь нь эдийн засагч байхгүй юу? Тэгэхээр би нэг байгалийн ухааны талаасаа тайлбар хийх гэж бодож байна. Ерөн ихдээ бид байгалийн ухааны чиглэлийг төрөлх хэлээр агуулдаг гэсэн. Дахиад англи хэл дээр тэр агуулгаа авчдаг, шалгалтыг нь өгчдөг байсан. Тэгэхээр би хувьдаа өөрийнхөө хүмүүстэй сургал эхлэлээрж гадаад хэлний шалгалтыг эхлэл дээрж байгалийн ухааны шалгалтаа өгчдөг. Англи хэлээр нь өгчдөг байхыг шаардна. Тийм байх бололцоотой. Шинээр сургуулийн практикийг харахад бол хоёулангаар өгч чадчихаа. Үндэсний яшин шалгалтаа өгч байгаа, олон улсын шалгалтаа тэр миний хүсэж байгаа зүйл бол энэ. Олон улсын хөтөлбөрөөр Монгол хэлээ байгалийн ухааны чиглэлээр авах чадварыг өгөө явуулж байгаа. Тэгээд миний хүсдэг зүйл бол төр бол боломжийг өгөөд авах хэрэгтэй. Тэрнээс хориод авах зүйл биш. Одоо манайх ингээд байгаа шүү дээ. За одоо ингээд явахаар чи ихэл нь алдагдана гэдэг. Ихэлт нь алдагдахад санаа зовж байгаа бол ихэлний шалгалт нь ямар байгаа шалгалтаа аваатай. Тэрээр хэрэгжүүлж чадахгүй байгаа олон улсын хөтөлбөртэй сургуулийг хаачих хэрэгтэй. Яг зөв. Ихэлний шалгалтаа өгчөж байгаа, чадчих байгаа. Тэгээд англи хэл сурахсан. Дахиад хэдэт хэл Япон хэл өөр олон хэл байгаа шүү дээ. Одоо энэ олон улсын хөтөлбөрөөр чинь бүр 2-3 хэл сургалцаад байгаа хгүй юм. Тэрийг бололцоог нь яагаад хаагаад байгаа? Тийм ээ. Энд чинь төрөл эдийн засаг ардчилсан нийгэм үе юм уу? Энэ талаас нь би хараад байгаа шүү. Та ер нь энэ дээр нэг юм бас телевиз үзэгчдэд их сонирхол байх бох гэж бодож байна. Зүгээр юу хэлээч. Эсэлтийн одоо танаа сургуулийн одоо олон улсын хөтөлбөртөөс болж шүү дээ. Танаа сургуулийн хүүхдүүдийн монгол хэл одоо уран зохиол одоо тэр хичээлүүдийн эсэлтийн ерхий шалгалт буюу Монголын шалгалтын онооны дунджийг улсынхаа нийслэлтэй харьцуулаад хэлчихье. Улсынхаас нийтлэхээс давуу байгаа. Дээвэр байгаа. Улсын дунджаас нийслэлийн дунджаас дээвэр. Хоёрдугаар нь нөгөө тухайн Монголын хичээлээр англи хэлний хичээлээр жилдээ сурсан зүйлийг нь нам болгож хэрэглэдэг байхгүй юу? Тэр материалын үзэл одоо Монголын багш наа манай сургуулийн хүүхдүүдээс бол зарим бүтээл нь илүү байна. Тэгэхээр бол нөгөө ер нь хэлний асуудал дээр хос хэлүү эхлээд нэг хэл сурчаа дараагийн хэлээр сурсна гэдэг хоёр болгох байгаа байхгүй. Тэгэхээр шинээр нэг сургууль дөрөв эмчийн сургууль дээр эхлээд монгол хэлээр
тавдугаар анги төгсөлтөө сурахыг шаардаж байгаа шүү дээ. Яг зөв тийм. Энийн дараа бол хос хэл биш юм чинь. 2-4 хэлний асуудал багхгүй. А хос хэл гэдэг бол багаас 2 хэлийг зэрэг сурсан тухайн асуудал багхгүй. Тэгэхээр угаасаа бага дусрал хүртлээ үндэсний хөтөлбөрөө үндэсний хэл дээрээ сурцсан хүүхэд эргээ дараагийн хэл сурахад бол хэлний хувьд бол тийм алдагдаад байх зүйл бол байгаагүй. А дахиад энд тусгаалан анхаарал одоо манай явж байгаа сургуулийн төлөвлөгөөн дээр бол тодорхой цагийн хичээлийг монгол хэл дээр тодорхой цагийн англи хэл дээр тэгээд аажим шилжилт хийж байгаа байхгүй. Ийм болохоор аваар төсөж байгаа 10 дугаарыг төсчөөд шалгахад бол эхлэлний алдагдал байхгүй. Хоцрогдлын зүг байхгүй. Тусгай хөтөлбөртөө сургуулууд 1910 онд одоо шин цагийн боловсруулалтын систем бий болсноос хойш байсан. Орос сургуульгоор сургууль, 23-р сургууль, математикийн 11-р сургууль, 1-р сургууль, турк сургууль. За усны сургуулиудаа турк сургуультай хувийн хэрэгтэй орхичиг гэхэд биш үү? Тэ одоо тэр тусгай хөтөлбөртөө одоо сургуулиуд бол зөндөө байсан. А эднэрийн үүрэг бол усад одоо иргэн тойрныхоо сургуулиудад өөрөөхөө туршлагыг хуваалцаж үндэсний хөтөлбөрийг өөрт нь өргөх зорилготой. Тэгэхээр бид нар бүгдээрээ одоо шинэ социализмын үед төрж өссөн, одоо хүүхднээс өнгөрж ирсэн 5 дугаар ангидаа бүгдээрээ орос хэлний радиог үзчихсэн. Тэ мэ? Чи ялгаагүй байхгүй. Тэр нь одоо сонголттой л үзээд байгаа. Ялгаагүй. Тэгэхээр энэ дээр бол энэ лаборатори сургуулиудыг эхэлж байгуулад одоо манай амар төвшин гишүүний төрөний хэсэг яг Сингапурын туршлага байхгүй. Энэ сургуулиудыг оруулж байгуулад тэгээ өөрсдөө тэрнээсээ суралцаад хэдэн лаборатори сургууль гэдэг вэ? Манайх одоо 41 сургууль байна. Энэ сургуулиудаа жинхэнэ утгаар нь явуулаад тэгээ суралцаад өөрийнхөө үндэсний хөтөлбөрийг өөдөнд татчих гаргаж ирснийхээ дараа одоо төрөний хэлгээр Сингапурчууд Кембриж хөтөлбөрийг баяртай гэдэг одоо бүр Айби руу шилжиж явж байна шүү. Дараачихаа өндөр түвшний олон улсын стандарт руу явж байгаа бохоо. Дээр нь одоо Монголд байгаа 18 одоо Кембриж хөтөлбөрөөс төлөв сургууль одоо нийт одоо тэр 150-160 орчим хувийн сургуулиуд дээр нэг анализ хийгээд хараа одоо энэ хүмүүс. Олон улсын хөтөлбөртэй сургууль хамгийн өндөр хөтөлбөртэй. Тухайн орны хөтөлбөрийг авсан сургууль дундаж хөтөлбөртэй. Өөрөөр хэлбэл хятад хэлний хөтөлбөртэй сургууль байна мөн үү те? Франц хэлний хөтөлбөртэй сургууль байна. Тухайн улсын хөтөлбөрийг авсан сургуулиуд манад байж байгаа шүү. Тэр сургуулийн төлбөр бол дундаж. За тэрний доор бол дотоодын хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа сургуулиуд хамгийн бага төлбөртэйгээр ингээд явж байгаа. Эндээс юу харагдаж байна гэхээр эрэлт байна гэсэн үг. Нээлттэй нийгэмд бид нар бас энэ олон улс төрсөлтөд чадвартай боловсролыг аав ээжүүд хүүхдүүдэд өгөх гээд байна. Төрөн ярь чинь 110 мянгаас 120 сая 10 саяас 120 сая хүртэл төлбөрийг аав ээжүүд яагаад төлж байгаа вэ? Аав ээжүүд баярхан сатглан илүү болсон та биш үхгүй наран туул дээр зогсоод дахны бирж дээр зогсоод юм уу те тэр хүмүүс олсон мөнгөө хүүхдээ ирээдүйд олон улсад өрсөлдөх чадвартай хүүхэд болчоосоо гэсэн дээл хүн болчоосоо гэсэн дээл одоо мах маягаа зулгаж хоригдлуусан хэдэнгүүргээ авч хийж байгаа. А нийгмийн тодорхой хэсэг сайн бизнес хийгээд одоо тодорхой хэмжээний хөрөнгөтэй болсон хүмүүс тусгай орчин шаардсан тусгай хөтөлбөртэй сургууль тусгай өндөр төлбөртэй одоо төлөө суух нь бол нэгтгэв. А гэхдээ энэ ялгарлыг бид нэр боловлох ёстой аль болох одоо ойлтуулах ёстой. Энэ бол ялангуяа социал демократ үзэл баримталтай нийгмийн одоо чимэлэг дундчуудын төлөө нийт одоо боломжид нийтэд жигд олох сонголттой байх юм зорилгыг агуулдаг Монгол Ардын нам одоо энэний засгийн газар их хурл бол бодох ёстой зайлшгүй нийгмийн бодлого юм. Энэ холбоотой нэг санаа нэмэхэд энэ хөтөлбөрийн шинжилгээ. А одоо энэ цаг дуусахд өч байгаа болохоор та бүхэн нөгөө хилээгүй үлдээсэн гэсэн энэ одоо юу байв л одоо санал юм уу те санаа байв яг нэг минутанд багтаагаа За юу энэ олон улсын хөтөлбөр гэж ярих нь маш зөв хүн Кембриж шүү дээ. Энэ олон улсын хөтөлбөрийг энэний ач холбогдол нь хэрэгтэй хэрэггүй юу гэж шүүмжлэдэг байгаа асуудлыг цөөн хэдэн судлаачид, тоомчид, хөтлөгчид ярих биш эцэг эхчүүдээс саналын авах хэрэгтэй. Үнэхээр та өөрийнхөө хүүхдийг альч олон улсын гадны их сургуульд суралцах тэр боломжийн олгомоор нь үгүй гэдэг л асуудал шүү дээ. Тэгэхээс бол бид нэр өөрийнхөө үндэсний хөтөлбөрийг одоо орлож өөр гадны одоо колоничлын үеийн одоо боловсруулалтын систем нэвтрүүлэх гэдэг асуудал огт биш ээ гэдэг дахин хэлмээр. За миний хувьд энэ олон улсын хөтөлбөрийн одоо үндсэн цөмн гэж хэлээд байгаа. Үндсэн зүрхэн гэж бас хэлж байгаа. Энэ болохоор хүүхдийн одоо төлөвшөл багшийн төлөвшөл ёс зүй гэдэг нэг номерт авч үзтдик. За энэ нь болохоор төрүүн батаа хөшийн хэлсэн тэр боловсролын нөгөө хөтөлбөрийн шинжилэл мөн боловсролын тэр
шинжил хийгдэж явж байгаа. Энэ хөтөлбөр дотор бидний одоо монголчуудын маань жоох орхитуулаад байгаа юм зүйл бол ерөөсөө тэр тухайн хүний хүүхдийн төлөвшөл гэдэг зүйл дээр нь анхаардаггүй, илүү нөө математика, байгалийн ухаана гэсэн энийг хараад байдаг. Тэгэхээр бол одоо миний бол хамгийн гол зорж явж байгаа зүйл бол энэ олон улсын хөтөлбөрийн энэ тэр багшийг хүүхдийг хариуцлагатай байдаг. Одоо шинийг санаачлагч байдаг. Энэ одоо хувь хүний чанаруудыг хөгжүүлдэг, энэ хөтөлбөрүүдийг дэмждэг. Энэ талд бол одоо маш их давуу талтай. Хүүхдүүдэд бол үнэхээр их одоо ашигтай ийм сайхан хөтөлбөр байнамаа. За, нэг зүйл их хоёр юмны зөрүүг маш тодорхой хэлчих гэж бодож байна. Манай зөвлөлт маягийн одоо хуучин талаад жил мөрдөж ирээд одоо ингээд суурн байж байгаа зөвлөлт маягийн тогтолцоо асар сайн шинжилх ухааны мэдлэгүүдийг олгодгоо. Төгс хүний бүтээх оролдлогыг хийж исэн. Гэхдээ нэг ийм сул талтай. Асар их мэдээлэл хүүхэд цуглуулад мэдлэгтэй болсон мэтлээс хэрэгж чаддаг. Гэтэл амьдрал дээр шийдвэрийг юу гаргаад хүн амьдралаа аятайхан авч яваад хүнд гай болчихгүй боловсрлоор амьдралаа аваа явчих. Үндсэн суурь нь юу гэхээр бага мэдлэгээ амьдралдаа хэрэглээд амьдрал ахуйгаа аятайхан авч явах тэл чадварыг сулах тухай асуудал. Тэгэхээр энэ чадварыг энэ олон улсын хөтөлбөр нэвтрүүлдэг юм аа. Тэр хүүхдэд сургадаг юм аа. Тэгэхээр энийг үндснийхээ онцлог тааруулаад үндснийхээ энэ хөтөлбөрийг өөдөн татахын оролдлого маань одоо бүтээсэн. За энийг бол эцэг эхчүүд, ард иргэд маань зөв ойлгосоо. А энийг одоо мушхан гоойлж байгаа хэсэг бүлэг хүмүүс бол яг одоогийн байдлаар энэ тогтолцооны гажгаас асар их хэмжээний ашиг хийж байгаа хүмүүс бол хэсэг үүсэл илэрхийлээд байгаа юм. Тэгэхээр энэ нийгмийн шударга ус байдал, тэгш ус байдлыг арилгах бол Монголын төрийн үүрэг, төр засгийг төлөөлж байгаа бидний үүрэг. Явж явж энэ одоо орлогоос үл хамаарч олон улсын түвшинд өрсөлдөх аавын хүү ээжийн охтуудыг бэлдэж Монгол улсаа хөгжүүлэх үндсэн зорилготой ийм л одоо ажил. Бид бол энэ ажлаа хэрэгжүүлнэ. Монгол хүн, монгол хэлээрээ, монгол хөтөлбөрөө үзээд олон улсын түвшинд өрсөлдөх чадвартай болох энэ ажлыг бид нэр хийж байгаа. За гадаадын одоо агуулга ерөөсөө энд бол авчрахгүй. За энд бол зөвхөн олон улсын төлөвийн ширхэгцсэн стандарт арга зүйл орж ирэхээс биш, доторх агуулга бол яг ижилхэн монголоороо одоо байна гэдэг ойлгох хэрэгтэй. Ингээд одоо монгол улсынхаа хөгжлийн төлөө бүгдээрээ тал бүрээсээ ярилцаад энэ асуудлыг бас зөв зөвхөстэйгээр шийдээд уучлахыг одоо хүсье да. За багш. За би бол юуны өмнө бид хөгжсөн монгол орн, хөгжсөн монгол орны бүтээмжтэй монгол иргэн байна гэвэл маргааш бид хаана очих хэвээр юм бэ? Тэр цагийг ялж харах хэвээр бодож байна. Дараагийн харах хэвээр зүйл нь тэгвэл өнөөдөр бид хаана байгаа юм бэ? Үүнтэй холбоотойгоор яаж хүрэх юм бэ? Энийг ойлгох бол одоо суралцах хэрэгтэй гэж бодож байна. Ер нь бид альва нэг зүйлийг болохгүй гэж хэлэхээсээ илүү яаж болох вэ гэж харцуулах хэрэгтэй. Энэ сэтгэлгээ байхгүй бол асуудал шийдэгдэхгүй, хөгжил дэвшэхгүй. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг бас базаад ярихад бол дөнгөж өнгөрсөн 7 хоногт Amazon 33,000 ажилтан авна гэсэн зар тавьсан байна. Дундаж цалин 150 сая доллар жилийн. Тэгээ ихэнх ажил нь болохоор заавалж офисаас биш, одоо сургалтанд хамрагдчихвал нэрээс ажиллаж болно гэдэг. Бид нар өнөөдөр ийм эрхэл бэлдэх шүү дээ. Бид нар ингээ нөгөө ярьдаг шүү дээ. Одоо оюуноо уудлаад оюунаараа экспорт хийж Монголыг дэмжих хэрэгнээ өнөөдөрс бэлдэх ажлыг одоо яхаар ганцугаа шаналж байгаа дайрхаас өөр арга олох. Яг ингээ базаар дэлхэд бол энэ бол яхаар гоо тэг ширхэгийн асуудал юм байна. Өнөөдөр харанхуун өсөж байгаа хүүхэд, хороолт хүүхэд тэр 10 сая, 50 сая, 100 сая одоо сургууль үнгүүгээр сурах боломжийг төрүүлэх хэрэгтэй. Энийг нэмэгдүүлэх хэрэгтэй. За мөн бүх дүүрэг, бүх аймагтын сургууль, одоо ийм сургууль, хөтөлбөртэй сургуулийг байгуулж, үндэсний хөтөлбөрийг сайжруулсан нь төгжрлийн асуудал бас нэг юм шиг буурах харагдаж байна. За тэгээд зардал бол нэг юм шиг буурах харагдаж энэ бол асар их хэмжээний үр ашиггүй зардал гардаг. Одоо тэр ном гэдгээс хойш энэ шинэ ерэн сургууль дээр явж явах бас нэг гой санаа юу юм гэхээр хүүхдүүд номоо ингээд төрөөсөлдөг. Хэрэглэж, буцааж өгөөд дараа жилийн хүүхдэн тэр номыг нь аваад ингээд явж байна.
энэ эцэг эхээс гарч байгаа зар, усан төсөөс гарч байгаа зар хэмжээгээрээс буурал болно шүү дээ. А тэгээ шинжлэх ухааны кабинетууд яг ингээд нэг стандарттай болсноор хэрэггүй юм хөрөнгө оруулалт хийх болж байгаа тийм. Тэгээ нэлийн чинь зарл бол хинх юм бэл усан төсөө бас хэмж болохоор юм. За тэгээ нэг стандарттай болчихно. За нэг стандарттай болсноор бид нар одоо жишээ нөгөө зарим сургуулийн 2 тэрбумаар барьж болоод та зарим сургуулийн ягаад 15 6 тэрбум байдгийг гэдэг асуулт бас байхгүй болчихно тийм. За тэгээд яг харахгүй босруулал бол одоо хэн болгоны яг санаа зовж байгаа эцэг эхчүүд санаа зовж байгаа асуулт. Одоо социалист системийн одоо маа зөвлөлт толгойд тулсын босрын систем бол яг багш төвтэй байсан. А орчин үеийн одоо олон улсын хандлага бол одоо сурагч төвтэй. Ягаад гэвэл тэр сурагчийг л одоо бүтээгдэхүүн болох гэж хөгжүүлж байгаа байхгүй. Тэнд оролцож байгаа хамгийн чухал хэсэг юу гэхээр сурагч өөрөө эцэг их. А тэгээд багш тэрийг бэлдэх процесс нь оролцож байгаа л ийм процесс. Тэр яг тэр хүүхдэд хэрэгтэй болохыг бид нар олох ёстой. Улсад хэрэгтэй болохыг бид нар олох ёстой болохоос биш. А тэр янз янзын том том уриал оосонтой болохыг олох нь биш юм а гэдэг. Манай зорилго бол иргэн бэлтгэх. А тэгээд чадамжтай ирэн олон улс төрсөлт чадах ирэн бэлтгэл асуулга. Тэг өнөөдөр бид нар ингээд та бүхний олон тавьсан асуултуудад бас аль болохоор одоо хариулах гэж хичээлээ. Энэ нэтгүүлэгтэй холбоотойгоор та бүх ямар нэгэн асуулт гарвал дамдын юм болон амар төшин гүшин за батаа руу холбогдох боломжтой, за над руу мөн холбогдох боломжтой байгаа. Тэг та бүхэн эргээд асуултвал асуугаа. Тэгээд та бүхэн энэ төрлийг үзэн сонирхож сууж байгаа бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд дараа уулзлаа баяр та.